Би харин юу стресстэй байна. Бизнеслаар Би бүр юу стресстэй байна. Яг уу. Хаагаар би ингэ сонсож байхад. залуу галуу ирж хурч байцаа. Ойлгож байна залууч. Эдэр чи татаад давцсан. Би ч анх орж ирэл. Хөө энэ ордер гэрчлээ хоёр чи өөр юм уу гэсэн. Өөр штэ гэж. Юу гэж бодоо энэ чинь хүмүүс дөнгөсөө гол цөмөр ингээ юм яриад байсан. 3.2 тэрбум хийсэн. Тэгэхээр жоохон зөрөгтэй амбицтай би анх орж ирсэн шүү. Акулуудын газар акул болмоор орж ирсэн. Тэгэхээр жоохон амбицтай гоё орж ирэх гэсэн дунд гэж. Сайн нүлээ нухчлаа. Өдрийн минь За, бүгд өдрийн минь. За өдрийн Өдрийн За, өнөөдөр манай Sky Office-ийн залуучууд ирсэн байна. Өөрсдөө танилцуулъя те. За Remax Sky бахадж байгаа байна. Diamond цалтай. Одоо 6 дахь жилд орж байна. энэ төр шиг адилхан юм биш үү? Remax Sky Diamond аль руу нэр гарч ирвэ? Хамаагүй. Remax Sky Diamond агент ууган байрана. Бас 6 жил ажиллаж байгаа. За Remax Sky гэдэг ташнан байна. Гол цолтой. Одоо 4 жил гаруй ажиллаж байна. Тийшээ. За, Remax Sky гэдэг одоо 6 жил ажиллаж байна. Гол цолтой ажиллаж байна. За, ер нь бол бүгдээр яг Remax-т ажиллаад хамгийн багадаа 4 жил болсон хүмүүс байна те. Ер нь ягаад та хэд ингэ үйлдвэрлэл хөрөнгөний салбар сонгож ажилласан? За миний хувьд болохоор үйлдвэрлэлийн салбарыг манай Sky was амар тийм залуучуудын хувьд амар тийм ирч хүчтэй хүн байсан. Тийм хүмүүс байсан. Тийм учраас би акулуудын газар акул болъё гэж зорж орж ирсэн. Тийм ялангуяа Remax Sky-д бол гинтний салбарт болъё гэж зорж орчихсон. Би бол би шууд яриад хэлчих юм. Би болохоор аюу нөгөө юу орж ирсэн л тийм. Бас хамсруу байдлаар орж ирсэн. Тэгээд бас ямар азар ер нь SKS өөр офсер орчоогүй юм бэ л гэж одоо Орсныхаа дараа л бодсон доо. Тэрнээс бол яг одоо Remax Sky гэдэг веди менежер мэдэж бол орж ирээгүй. Миний хувьд бол одоо Remax-д орсноос хойш одоо би ч юм уу центрөөр байж байгаа. Тэгээд тухайн центрөөр ажиллаж байхдаа ер нь бол Remax Sky-ны одоо соёл нь аягүй таалагдсан. Тэгээд бид залуучууд нь өөрсдөө аягүй ихч хүчтэй хий бүтээ зөрий тийм ээ хийх юм бол одоо тултлан хийж чаддаг тийм бол салбартаа бол өөрөө астаа тацдаг. Тэр миний хувьд бас ялгаад бас залуучууд энэ компани соёл бас тогтсон гоё байсан. Яг үеийн гоё залуучууд, жижигнэсэн залуучууд те. Агентийн бизнесээс гадна бас ингээд өөрөөр харуул бас зөндөө боломжууд байгаа байхгүй. Тэр боломжуудаас хараад орж ирсэн те. Одоо ингээд бөөнд шиг ингээд сардаа таад багадаа ер нь хэдэн өдөр хөрөнгө борлуулалт хийж байна. За би ч нөгөө одоо Black Stars гэдэг багтай. Тэгээд Алтан сүх ба гэдэг хоёр манай хамтарч байгаа. Сардаа бол нэг 7-оос эхлээл тийш 10 хэдэн өнгөл гаргаж байгаа. Нэг сар хугацаанд шүү дээ. Тийм. Багаар болохоор Ташкаг зүүн сүнжаач гоо. Миний хувьд болохоор за би ч ер нь бол нэг тогтмол бол нэг орлогыг үүсгэх аягүй зорж ажиллаж байгаа. Тэгэхээр нэг сардаа нэг 4-5 гүйлгээ бол яг тогтмол бол хийдэг болсон. 4-5. Миний хувьд бол нэг ер нь бол багадаа нэг 2 гүйлгээ тэгэл ер нь дундшил 4 гүйлгээтэй л байдаг та. Яг миний хувьд хөрөнгө оруулалт гэж яваад жоох агентийнхаа ажлыг жоох хаашаа хайчих. Одоо бол ер нь агентийн ажлаа тултална гэж бодож байна. Одоо энэ хандуулнараа харна шүү дээ. Бидний орлогч нь бол энэ тухцаад байгаа байхгүй. Амар орлоготой хүмүүс байж. Тэгэхээр зөндөө боломж байгаа учраас одоо энэ залгуудаа бас 6-7 жил болчихлоо шүү дээ. Туршлага одоо дутхгүй адилхан байна. Энэ агентийн ажлыг одоо тултал өөрийгөө бас боловсруулаад харилцах зохион бид нар бол байр суурь зараад өгч чадчих тийм өөр төвшөнд яг хуулиар ч юм уу те хуулийн одоо юу хамгаалтын яаж хийх вэ ч юм уу хуулийн зөвлөгөө өгөх тал дээр бас одоо хуулиар сурж байгаа. Хэрэгжил төгснө. Тийм мундаг багш нараар хичээл хаалгач.
Одоо ингээд борлуулалтыг бол таад маань ингээд сард аяга олон хийдэг болчиход байгаа шүү дээ. Хамгийн анхны борлуулалтууд чинь ерөнхийдөө яаж явж исэн? Хамгийн анх борлуулалт ихэд ер нь хэр сандарсан, мэдэхгүй их байсан уу? Би чинь 2020 оны яг ковид гарахын өмнөх нь орж ирсэн юм. Тэгээд тухайн үед шинэ агент. Тэгээд би гэрэл тодхон дээр нэг төрөөс гаргачихсан. Тэгээд тэр бол тийм хэцүү бол байгаагүй. Яагаад гэвэл Старын шагаа гэдэг агенттай инфрал хийсэн. Тэмүүж мэргэжлийн өмнө бас надаас илүү 3-4 жил ажилласан туршилтаа зүйл болохоор бүгдийн сайхан ингээд аваа авчихсан. Тэгэхээр эхний нэг шинээр урьдчилж байгаа агентууд маань орж ирээд лист болно. Тэнгүүд бид мэдээж хэрэг 5-6 жил ажилласан маш олон туршилтаа агент болоод тэдрийг өлгөдөд аваад бүх дийлийг бүтээгээд өгч болохоор нэг тийм асуудал байгаагүй. Дашгийн хувьд анхны дийл нь. Анхны дийл бол ер нь бол биш худалдааны үйл хийжсэн. Олимпиад 2 өрөө байр зарсан. Зарсан гэх процессын үед бол нөгөө тухайн үед фарминг хийгээл өглөө нэг охинтойгоо 6 цаг зарнаагаал өдөр нэг ах залгаж ирэл. Өчигөлөдлөх анаа тийм манайх Максыг сонирхож ирсэн. Тэгээд өрч болоод гэрийг худалдааны үйл хийж. Би ч хамгийн анх Орсын эхнийхээ сарын хамгийн сүүлийн өдөрч лөө тэгж хийжсэн гэж. Хос өргөд дээр нэг 2 өрөө байр тухайд одоо 71-2 саяарч лөө. За тэр чинь миний хамгийн анхны дийл байсан. Тэгээд анхны дийлээс ер нь яг нэг юм байр ер нь яаж зарагддаг ч гэдэг юм уу тийм хүнийг ойлголт авч ирсэн. Тэгээ нөө юу лист агенттай байсан болохоор бас гайгүй байсан. Тухайн үед нь ихэд мэдхгүй юм аа туршлагатай агентуудаас асуувал тэгэл зарч ирсэн. Нэг ч бишээд нэг барилгын салбарт ч бас яг 10 оноос хойш хятлаг эзэн болохоор надад юу давуу тал байсан. Яг нэгтлэн ингээл гэрээгинж хийждэг бүх юм хийдэг. Яг тухайд намайг анх юунд орж явах үед чинь байр тийм лаг зарагддаг. Баг дүрдээ бүлгэн 300-400 сая бүлгэн их гардгүй байсан үед те. 2.2 байсан шүү дээ. Чи 2.2 шүү дээ. Тийм л одоо хувь лизингийн үед л би ч одоо хийж хэлсэн шүү дээ. Энэ ковидоос хойш божигнал эхэлдэг шүү дээ. Авч алдах. Та хэдий чинь яг анх агент болоход ингэ нөгөө тренер агент гэж одоо яг заа зөвлөх айгуу цөөхөн байсан шүү дээ тий. Одоо болохоор манай Sky Office дээр тренер агент бүр техник гүйлгээ хийхэд нь цогт нь явдаг хүмүүс байгаад байна. Одоо та дөрөв хэмжээнд таад бол ийм давшаа. Та дөрөвлөө тренер хийж байгаа шүү дээ. Одоо тренер хийж байгаа шүү дээ. Тренер ажиллаад ингээд шинэ агентуудтай шинээр орж байгаа ингээд хүү агентуудтай юм заагаад явхад ерөнхийдөө хэр үйдэг. Нэг яа процесс нь яаж явдیں۔ Та. Яг ер нь бол зөвөр юу л яг процессын хувьд бол эхний нөгөө авж байгаа листэн дээр нь очиж хамт очино. Хамт очиод тэгээд ерөөхдөө бол одоо гэрээ хийхэд яг юу анхаарах ёстой тэрэн дээр нь заа зөвлөн. За тэгээд тухайн листийг зарах бас процесс нь ерөөхдөө материал ордог ч юм уу үйл хөдлөлийн улсын бүртгэл рүү явдаг моддаг тэр юм дээр нь ерөөхдөө бол тусалж байна. Тэгээд яг юуны хувьд бол бүх процессыг нь ерөөхдөө бол зааж өгнө гэсэн үг л дээ. Тэгээд та дөрөв жоох нэг юм албаны Чи уусаа албаны жоох. Яа ингэ чөлөөтэй задгаа. Манай ер нь бол хүнээс шүү дээ. яг алтны хвчлээ тий. За албаны хвчлээ тий. Одоо тэгээд манай жоо ингэ 50 суух. Одоо агенттэй ажилласан ингээд стрессийн түвшин амар өндөр ажил хийдэг шүү дээ. Дэлхийн судалгаа дээр хараад байхад. Тэгээд та хэд ерөнхийдөө ингээд стрессдж байгаа. Энэ салбарт ингээд хамгийн их стресстүүлж байгаа зүйл чи юу? Одоо байд надаас эхлэх. За надад болохоор ингэж бодож байна. Стресстэй зүйл гэвэл хайлт цагтаа ирдгүү. Хүмүүс бас тоосон цагаас ирдгүү. Одоо бол тэр бол багассан. Анх бол амар туршлахгүй байсан. Цагтаа ирэхгүй болохоор өмнө тий ямар их стресстэй гэлээ бүхэл өдөн холоос зориод ирчдэг тэгсэн чи лист нэрэг байдаг тий байрны нэрэг байдаг. Одоо болохоор өглөөд ямартаж ирээд цагийг чиглэж байгаа. Тэгээд цаг юм 30 минут дахиад чиглэлчин. Тэгэл хоорондоо тултай тоглоо яваад амралцсан. Үүн бол цаг дээр бол амар стресстэй байсан. Өнөөдөр бас жоох стресстэй цаг. Өнөөдөр бас жоох стрессчлээ шүү. Стресстэй сүү юм хариулах байх амьдрал юм баялаг шүү. Жижиг өндөр стресс чөлж яваад. Салбарын одоо хамгийн их стресстүүлж байгаа зүйл нь юу вэ? Ах миний хувьд гайгүй нөө. Зүгээр юм хаана тий
тэр хүн гэлтгүй зүгээр хариуцлахгүй ингээд юм дээр хариуцлахгүй хандаад байдаг шүү дээ. Одоо ямар нэг юм бол хамтрагчтай жоох стресс юм даа. Хамтарч хэлж байгаа. Тийм бусдаар бол гайгүй шүү дээ. Би болохоор ер нь нөгөө урт хугацаанд харж байгаа зүйл яг мэдээж яг сая Байкугийн ярьдагтай юм санал нэгдэж байна л да. Яг л нөгөө хугацаанд ирэхгүй цаг төлөлтөөс хоцордог тий. Тэгээ зарим одоо хилцлийг хийх гээд явахаар нөгөө харилцан нэг авах юм авахгүй юм гэдэг асуудал айгүй хэцүүд шүү бид нарт тий. Шийдвэр гаргалтуудаа айгүй тэр доор нь хин хиндээ ингээд хүндэтгэлтэй байдлаар өгөөд явах юм бол агентч тэр харилцагчдэр ингээд явах юм бол урт хугацаанд энэ бизнес рүү улам л гоё болох гээд. Тэр л бол хамгийн их стресс өгөөд байдаг та. Манай угдаж одоо стресстэй өндөө. яа юу стресстэй. Бизнеслаар Би бүр юу стресстэй байна. Яг уу. Ямар юм ингэ сонсох гайхаад байна. Стресстэй байна чи одоо гэсэн шиг тулгаж асуусан шүү. ер нь яг юунд стресстэй юм шиг. Стресстэй юм шиг асуусан тийм. Заавал стресстэй гэдэг юм шиг. Харин харагдахгүй байна. Стресстэй биш бол байхгүй шүү залуучтай заа. Яг стресс залуу хүмүүс яг стресстэй бол стресстэй бас нэг тайлбар сурчлах юм шиг байна тийм. За тэгвэл яг стресс яаж тайлбар? За би зүгээр. Төмөр өргөнөө. Төмрийг бол бас өргөн. Бас алхна тийм. Спортоор. Ер нь бол ингээд жоох хөлс гаргачихаар яа. Стресс бас аяанда ингээд би ядаргаад өөр юм руу анхаарч гарсан тэгээд стресс гэдэг юм чи бас тайлбар шүү дээ. Тэгэхгүй тэгэл очиргүй стресстэй бодоол яваад гэх юм шиг юм тийм. Бодоол болчих хэрэгтэй байна. Тийш бодохгүй шууд. Миний бодлоор шууд стресстэй тийм. би ч нөгөө загсанд явдаг. Тэгэл загсанд явахаар юу ч бодохгүй шүү. Загсанд хинтээ яваад гэх юм байна. Загсанд ч их манай лавгийн ах байна. За манай ах хоёр байна. Тэсэ байна. Пүүжэ байна. Загсанд явдаг хоббитой хүмүүс байдаг. Тэгэл бах октоодтой яваад гэх юм байна. Тэр тухайн үед ч яг тэгэл гал түлээд оройдоо суугаад ирчүү дээрээ суугаад сайхан сууч хамгийн гоё шүү. Тэгэл нэг 7 хоног эсвэл нэг аялал байж болно. Манайх чиг аялдсан шүү. Сая бол тийм Таиланд руу явж юм тий. Тэгэхгүй шинэ хүн ягаад цагтаа ирэхгүй стресстэй засан дээр амар стресс. Баяр нэрэхгүй л Яа. ямар стресстэй байна. Засан явах уу? Загс ч бас сони спорт юм тий. Яг би бол одоохонд бас залуу ойлгохгүй. Байкуг насан дээр очиод ойлгох аа. Өөрийн их ялгаа байхгүй дээ нэг ганц хоёр л байгаа да. Одоо ингээд бусад ажил гэвэл нэг ойлгомжтой шүү дээ хийх юм. Одоо би жишээ нь нэг компанид нэг одоо ажилтан байх юм бол өглөө одоо офис дээр очино. Одоо өмнөх ажлаа дуусгах нь ч гэдэг яг нэг юм хийх даалгавар маань одоо ойлгомжтой тий. Бидний үед ч юм болохоор өдөр болгон өөр юм хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө яг та яг нэг өдрөө яаж эхлүүлж юм нэг хувааж юм эсвэл өдөөс өмнө тийм ажлыг хийн өдөөс хойш тийм ажлуудаа хийх гэсэн юм байна уу? За дахиад би ярих уу. Ахуудаа Одоо би яг одоо ингэ чинь залуучтай. Одоо ингэ угаасаа хуваахгүй бол угаасаа бүх юм амжихгүй юм. Амжихгүй. Угаасаа нэг дараад л яг зомбирч явсараа дуусгаад. Тэр нэг дүнэг угаад өглөө эрт ороод жимдээ нэг орчдөг те. Тэгэхгүй нэг өдөр жимээр орчихоор хамгийн ажиллагаалагдаад. Өглөө эрт жимдээ ороод за тэр нэг лист итвшүүлэх юм. Тэр юмудаа эртх нь заавал нэг өдөржин суугаад шаардлага алга л та. Тэр юмудаа хийчихэд гараа явчих. Бас гадуур ажлуудаа амжиглаа. Ер нь үр бүтээлтэй өнгөрөөд. Тэг яг үр бүтээл. Тэгэхгүй болохоор нөгөө нэг ингээд ботхоор өмнө нь бас ингээд суугаал гэдэг гэсэн. Юу хийж байгаа юм тэгэхгүй. Үр бүтэмж маш муу. Тэр нэг бас нэг юугаа ойлгохгүй байгаад байна л да. Тэр нэг дотор нэг юм дотор ийм хичээл байгаад байгаа байхгүй. Тэгээ он жоохон том зургаар нь хараад дээрээс нь хардлаас өөр. Бодмаар сая юу өстэй нэг админ авсан тий. Тэгсэн. Тийм мэдчихсэн. Бас ажлыг бас гоё явж байна. Цахан болдог. Орой эрт унтахгүй бол бас өглөө синсэрсэг настай насны юм болоо. Хилээд байгаа шүү. Ахмадаараа гэдэг. За нэг асуулт нь юу вэ? нэг өдрийг ерөнхийдөө яаж ажиллаа зохицуулж юм. За ер нь бол тэгэл өглөөс ирээл тэгэл яг хөө чинь бяцлал хийдэг. Бяцлалаа хийж гарч явах нэг чухал. Тэгээд ер нь бол тэгээд яг зарим үед өглөө эрт зэрэгч үе байна. Заримдаа бол нөө эрт зэрэхгүй ч үе байна шүү дээ. Аль болохоор яарахгүй хэлхийг л боддог доо.
Тэгээ ер нь бол ингээ хүн чинь өглөөс эрэхтэл ингээл яараал юмд жоон төвдөл эхэлчих юм бол тэр өдөр ер нь жоон тийм болчтой юм санагддаг байхгүй. Би бас яг хуу фитнес явахгүй гэхдээ бассейнд явж байгаа. Тэгээд ер нь бол яг өндөө бол яг тодорхой хэмжээнд бол стресстэй шүү дээ ер нь бол тийм. Тэр үед бол яг бассейнд нэг оройд ер нь бол нэг сэлчтэй ингээ 1000 м сэлэл нэг саунд суугаад гараад ирэхэд бол бас нэг арай өөр болчтой байхгүй. Сэтгэл санаа ч гэсэндээ. Яг үр бүтээлтэй өнгөрөхөө хувьд бол яг тэгэл хийх ёстой нэг юм агент хүний угаасаа л нэг хийх ёстой юм байгаа шүү дээ. Нэг листүүдэд идэвхжүүлэн ч гэдэм үү те харилцагчтай холбоот нь өдөртөө нэг хэдэн байр үзүүлчихвэл тэг ер нь дүүрэн болол явчихдаг шүү дээ. Тэрийг бол нэг бүтээлтэй л гэж хэлэх байх та те. Би өмнөх өдөр өсөд 7 өдрийн төлөвлөдөг ажиллаа. Одоо жишээ нь уулзалт хийх, цаг товлох, лист үзүүлэх цагуудаа reminders гэж байдаг. Тэрэн дээр би зочдөг байхгүй. Одоо жишээ нь өнөөдөр одоо 4 өдрөлөхэд хагасаа өдөр нэг лагер үзүүл ингээд товлжвол тэрнийхээ нэг 11 цагта товлчихно. Тэгвэл наашаа ирэх цагаас товлоод бодоод дахиад нэг дуудлага ороод ирэхэд за нэг 3 цаг үе дахиж нэг цаг одоо лист энэ ч юм уу те нэг лист товлчихно. Тэнгүүд тухайн яг цагууд дээрээ яг дуудлагуудаа бүгдийг яг хамтдан үзүүлчихдэг. Нэгээс нь базаад нэг үзүүлчихнэ. Тэгээд өөр жишээ нь одоо би өглөө 8 цагт ороод ирэхэд reminders дээр миний өнөөдөр хийх одоо уулзалтууд гараад ирдэг байхгүй. Шинээр дуудлага оруулээ. Тухайн цагуудаа л товлно. Бусдын цагаар биш, өөрийнх нь цагаар ерөөдөө зоо тоглолцдог. Тэнгүүд 5-аас хойш болохоор төгжилтэй болохоор ерөөдөө дандаа одоо тэмдэглэж авсан баярууд дээр ажиллана. Тэгээд л офс дээр ажиллаа чинь. Тэгвэл төгжилтүүд яваад байгаа хэцүү. Ер нь бол яг өглөө ирэл reminders зараад reminders дээр бүх зүйлийг хэлдэг. Цагаа тоолсон уу? Reminders чи хараад. Ташкиг үүдэж. За миний хувьд бол би ч одоо нөгөө 4 хүүхдийн эцэг гэж явж байгаа. Тэгэхээр одоо манай хөө одоо 1 нас хүрч байна. Тэгэхээр нөгөө гэр бүлтэй хүмүүсийн хувьд бас энэ бизнес хийхэд бас айгүй их юм зохицуулдаг. Хүүхдээ авах зөө. Тэгэхээр одоо би ч бас өөрөө бас нөгөө бага хэмжээнд бас нэг сүнэдэг өөртөө ер нь челленж их тавьдаг л та. Одоо бол ер нь бас нэг жоохон эрүүл мэнд тал руу бас анхаарч эхэлж байна л да. Гэхдээ залуу хөгшин гэхгүй бүгд л тийм байгаа болохоор за тэгээд ажлын төлөвлөгөөний хувьд бол ер нь бол дандаа бас нэг дуудлагуудаа тэмдэглэж өдөр тэмдэглэж аваад за тэгээд нэг хүмүүсийн ажлын цаг тараад нуцаах боломжтой хүмүүсд залгаад зааг урьдчилаа нэг хоногийн өмнө цагуудаа уулзалтуудад төлөвлөл би явуулдаг. Одоо листээ идэвхжүүлэх ч гэсэн юм бол яг хуваар гаргаад явуулдаг гэсэн. Тэр хуваарьтаа өдөртөө үзүүлэлгөөнгөдөө үзүүлээд бусад одоо цагуудтай бол одоо гэр бүлтэй цаг хугацаа зарцуулалтаа илүү их анхаарч байгаа. Тэгвэл одоо манай бизнес л тээ айгүй хэмээг л бид нэрээс зохицуулж хийж яадаг болохоор бүх зүйлүүдэд анхааруулаа одоо айгүй сайн ингээд дараалттай хамгийн гол нь тэгээд ер нь бол агентийн бизнес өөрөө нөгөө би гэрээсээ гарахтаа агент гэртээ ороод бол эцгэл байх хэрэгтэй юм гэдэг айгүй гэсэн сүүлд ойлгоод байгаа л та бүх стрессээ хаяал гэртээ ороод яг гой хүүхдтэйгээ ингээд бас их стрессээ тайлж юм л та. За ингээд салбарт ингээд амжилттай ажиллаж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Үйлдвэрлэл хөргийн салбарт. За амжилтаас өөрөө. Та тэрнээс өөр байна. За энэ амжилттай ажиллаж байгаа риэлтор гэдэг одоо таны хувьд заяа та бүгдийн хувьд ямар хүнийг хэлэх вэ? Ямар хүнийг амар амжилттай ажиллаж байгаа агент гэж дүгнэж та дөрөв. Арахгүй л. Би надаас эхэлж байгаа шүү. Тэгэхээр чи ийшээ. За жоохон бодож болж байна. Тэгэхдээ амжилттай яваа гэдэг чинь тэгэл яг одоо ингээд бидний хувьд амжилттай яваа гэвэл тийм бүх асуудлаа шийдсэн юм байна. Одоо тэгэл миний асуудлаа шийдсэн байна. Гол нь тэр хүн чинь бизнесээ ойлгоцсон байна тийм. Нэгт бизнесээ ойлгоцсон хүн байх нь. Хоёр тэрүүгээд байгаад ингээд мөнгө санхүү асуудал нь шийдэгдэж шүү дээ. Яг тэр мөнгө санхүү шийдэгчээс чинь бас нэг стресс одоо яриад байгаа стресс чинь бас тэрнээс болж үүсдэг юм болоо тийм. Тэгчгээр бас арайгаа яав. Одоо сайн риэлтор гэх юм уу? Одоо гэж ойлгохоор л байна. Санхүүгээр шийдсэн сайн риэлтор. Чиний юу ч юу вэ? Асуулт юу вэ? Амжилттай яваа яа. Амжилттай хэлж штэ. Би юу хэлэх нь? Цагаас авч байгаа ч наасан өгөж байгаа байхгүй. Маа ярдөө чи. Ухаат ярьчих байна. Чиа. Дондор орж ирээд байхгүй байна. За юу
Би нэг өөр үзэх За яа. чи бэ. Заавал Чи яа нэг урдуур дайж. чи бодож ирсэн миний араас. Ихний боломжийг би чамд олгосон шүү дээ. Би араас нь бодлоо шүү дээ сая тий. Болохгүй шүү дээ. Болоогүй шүү дээ. Даваач. Бизнесээ ойлгоцсон байх хэрэгтэй тийм. За. Одоо бизнесээ ойлгоно гэж чинь ерөөд нь манай ажлын юу гэл ерөөд нь хэлчихэж байгаа шүү дээ. Ажлын одоо юу гэдэг бүх юмыг одоо хуучин хүмүүс зүгээр мундаг болчиход шүү дээ. Офс доторх офс байгуулчихад байгаа шүү дээ манай ер нь зарим агентууд чинь тийм. Тэр хүмүүсийг бол бизнесээ ойлгоцсон. Яг ингээд зөв явж байгаа хүмүүс гэж ойлгодог шүү дээ. Тэгэхээр бизнесээ ойлгоцсон хүмүүс байгаа тэргүүд байгаа санхүүгээ шийдсэн хүмүүс ч юм бол бас тэр сайн хэлтэр. Тэмүүн хүмүүс чинь мэдээж бид чинь мөнгө хийх гэж ажил хийж байгаа шүү дээ тийм. Ямар нэгэн байдлаар ахын асуудлаа шийдэж байгаа хүмүүс. Тэр нэг анхны шатныхаа хэрэгцээг хангацсан хүмүүс гэж хэлсэн тийм. Манайд гэж харах гэдэг. Мэдээж тэр чинь тэр нэг сая хэлсэн ихний юм дотор чинь нөгөө ийдэг ёс зүй бүх юм байгаа шүү заа. Тэр ерөөдөө тэгэл ойлгочих залуучтай. За. Тэгээд ингээд яриул нэг би ингээд өдөржингөө ярих гэдэг байна. Би яриа нэг жоох өөр үзсэн. Нөгөө амжилттай явж байгаа реалтор гэхээр одоо манайх улам л одоо агентууд нэг хийж байгаа зүйлүүд нь улам нарийн болоод байна та. Тэр маань юу гэхээр одоо өөрсдийн гэсэн имиж бүрдүүлж байна. Нэгдүгээр имиж, хоёрдугаар болохоор рилүүд хийж байна. Илүү заавал ганц үл хөдлөх гээд байхгүй. Одоо өөрийгөө сурчилж байна. Тэ? Бусдад өөрийгөө тань. Одоо жишээ нь юу гэдэг нэг контент болоод байгаа юмнуудыг өөрийнх пэйж дээрээ тэрүүгээр хүмүүсээ таачаа дандаа үл хөдлөхөөрөө биш. Тэр ихэнхчлэн дандаа рилүүдийг хүргэж хүмүүст аль тэ одоо Instagram ч юм уу, Facebook ч юм аль нэг одоо хүмүүст хүргэх боломжтой бүхэл суугаар хүргээд байгаа байхгүй. Тэгэхээр миний одоо харж байгаагаар ингээд бас нэрлэхэд бол хотгоо гэдэг. Sky хотгоо. Агүй мундаг ажиллах ганц хотод зүсэг тий. Агүй мундаг явж байгаа. Амжилттай явж байгаа агент гэж нэрлэвэл хотгоо гэж. Бас нэг нэрлэх болно шүү дээ тий. Болно реактор гэсэн тий. Завчлаа. Чиний Би болохоор нэг юм бол ингэж боддیں۔ Манай бизнесийн өөрөө хамгийн том одоо бид нар чинь ер нь мөсийг хаглаа явж байгаа. Энэ өөрөө үгээр яг энэ бизнесийн одоо яг ер нь 26 он яг энэ оноос эхэлж аягүй сайн хөгжиж эхэлж байна. Олон хүмүүс илүү энэ одоо хандлт авч эхэлж байна тий. Агентуудын тоо өсөлч гэсэн нэмэгдэж байгаа үрэнхээр нийгэмд үзүүлж байгаа бидний насны залуучууд илүү ингээ гоё хөдөлмөрлөж хийж бүтээж харуулж байгаа. Тэрнтэй адилхан одоо Мая байна, одоо сайн хэлбэр Отгоо байна, Лили байна. Энэ агентуудын амжилттай явж байгаа нэг давуу тал нь бас мэдээж санхүү байгаа. Гэхдээ бэлтгэх ажлуудыг тэрэд бол айгүй сайн хийдэг л гэж би хардаг. Яг л одоо та ямар ч одоо үйл хөдлөх хөрөнгө үзүүлэхэд бэлтгэх ажил их сайтай байх юм бол би тэр яг өмнө бол их амжилттай ялтар. Яг миний харж байгаа бол урт хугацаанд ажиллаад ирэхээр угаасаа ер нь бол одоо мөнгөний хэмжээ одоо олж байгаа мөнгөний бол ер нь гол үзүүлэлт нь бол хэр удаан хугацаанд ажилласан бэ гэдгээс хамаарч байгаа шиг санагдаж байна. Тэрнээс одоо юу гэдэг ямар ч одоо амарлаг скиллтэй гэх юм уу. За одоо туршлагагүй хүн орж ирээд шууд гэхдээ бизнес дэлгэрэлтэй бол те арай хурдан явах боломжтой. Гэхдээ яг одоо эхний жилдээ ч юм уу ингээд яг босоод хуучин 7 жил 8 жил ажилласан агент шиг тийм мөнгө болох боломжгүй байхгүй. Тэгэхээр яг санхүүгийн асуудал бол ер нь урт хугацаанд ажиллаж иж шийдэгдэх юм байлээ. Тэр ирчийг авах юм өстой байлээ л дээ. Тууштай байж те. Тууштай байж ирчийг авах хэрэгтэй л. Одоо яг саяны дурдж байгаа хүмүүс чинь бүгд ер нь бол дандаа 5-аас дээш жил ажилласан. Зарим нь 7-8 жил ажилласан. Зарим нь бол ерөөхдөө бол дансандаа тэрбум төгрөгтэй ч юм уу те. Зарим нь бол бараг 2 тэрбум руу орж байгаа. Юу нийт хөрөнгө нь бол те. Тэгээ ингээд нөгөө зөвхөн гэхдээ одоо энэ ч нөгөө агентийнхаа л орлого шүү дээ. Тийм тэгэнгүүт тийм байгаа болохоор яг санхүүгийн асуудал бол урт хугацаанаас хамаарч байгаа. Амжилттай гэдэг нь бол нөгөө өөрийнхөө өнөөдрийн байгаагаас одоо хурдан хугацаанд одоо өөрчлөгдөж те. Одоо яг реалтор гэдэг одоо юугаа хүмүүст илүү таниулчих юм уу те. Одоо дийл за мэдээж бас дийл тэрнийх нь хэмжээгээр дийл нас их болж те. Тэгж байгаа хүмүүс гэвэл одоо миний ярьж байгаа бол даш байгаа юм шиг санагдаад байна. Даш маа скайн даш. Айгу хурдан өөрчлөгдөж байгаа. Тэгээ хандлага мандлагын хувьд бол анх орж ирж байгаас бол шал нүдэн дээр л шал өөр болоод байгаа. Харилцааны хувьд ч гэсэндээ. Тэгэл авж байгаа листүүдээс нь л харагдчихдаг байхгүй.
Тэ авж байгаа листүүдээс нь л юу харагдал. Чи хүн анх бол тийм байгааг бол одоо бол хүн ихтгэл үзүүлж эхлэв шүү дээ юу нь бол тэ. Дашвтэрийн хувьд насны бас юм байдаг баха. Даш чи надаас яг хоёр ах. Тийм шүү дээ. Чи хоёр ах шүү. Надаас яг хоёр ах. Гэхдээ надаас сүүлд орж ирсэн л дээ. Гэхдээ одоо нам амагч анх орж ирж байгаа чинь хүмүүс за энэ атцаанд ч одоо байр уу заруул хэмжүү байх уу гэл тэ. Ер нь нэг тиймэрхүү л хандлагатай байна шүү дээ. Тэгээ энэ зарж чадах байх уу гэсэн тийм яртай. Тэгээ анхны сэтгэл мэтгэлгээл олон хүчин зүйл байдаг байх л та. Тэгээ яг энэ чинь бас нэг тэглээгээд бас гарчихгүй те болчихгүй ингээд баг багаар ингээд өөрөө тууштай имижийг бүрдүүлээд ингээд тууштай юмсны асуунсан дээр одоо бол миний хувьд бол одоо л яг ирчээ авах ингээд юуны хувьд болоод тах шиг санагдаад байгаа. Ер нь бол тий. Тэрнээс яг хооштой бодох. Тий. Тэр би ч одоо ингээл манай үеийнхэн чинь гэх юм одоо юу гэх юм. Одоо 30 хүрэхээс өмнө амжилтанд хүрэхгүй бол одоо яа баларлаа гэдэг тийм ингээ одоо чийсэндээ ер нь баг тийм л одоо чи 30 хүрч ийн баг. Чи ч одоо баг манай үеийнхээ болж ийн нөө. Тэнгүү тийм ер нь яг тийм сэтгэлгээний үе тийм эсэх байхгүй. Яг одоо 30-аас өмнө л одоо амжилтанд хүрэхгүй бол одоо бүр баларлаа гэл те 25 таад тэрбумтан болохгүй бол одоо баларлаа одоо нэрээ хүнтэй сууж чадахгүй яаж чадахгүй фейлтэй те тэгж бодож байгаа. Тэгээ одоо ер нь 30 руу төхөд ирсэн чинь одоо 30 хүрээд энэ амьдрал эхэлт юм байна. Яг үнэ юу. Би одоо 40 хүрээд амьдрал. Одоо сайн ингээ бахан бөөнөр юм бол ингээд санхугаа шийдсэн юм тийм гэдэг ба штэ. Та хэдийн заяа хамгийн өндөр орлого олсон сар хизээ байсан те хэдэн төгрөг болж ирсэн бэ? За минийх чинь за дөрвөн жилийн 6 сар тийм үү? Дөрвөн 6 67 сая болчихсон. Хамгийн дээд. Нэг сарын хугацаанд. Тэгээ нэг сарын хугацаанд 67 сая болчихсон тий. Тэгээд нэг наадмар нэг намж болж байгаа. Тэгээд 9 сард нэг 40 болсон. Ер нь бол янз янз хэмбэлцтэй л. Ер нь бол 2 сар дунд 2 сарын хугацаанд бараг 100 сая төгрөг шүү дээ. За хогно. Миний хувьд болохоор за хамгийн их орлого болсон нь саяхан. Саяны өнгөрсөн жилийн 4-5 сард санаад байна. Гэхдээ ер нь бүр хамгийн анх гэвэл за тэрийг бол алгасч. Хамгийн анх нэг тэгжсэн нь бол би чинь яг агент болоод дөнгөж яг 2 жил гарсан болцсон байсан юм ааш. Тэрэн дээр би чинь нөгөө 3.5 тэрбум үйлгээний хийдий. Тий. Тэгээд тэр сард чинь би бас овоо идан давхар хэдэн үйлгээгээд тэр сар чинь би бүр амьдралтаа анх удаа баг 70-80 сая төгрөг. Тэр чинь сэлвэр агент байгаа шүү дээ. Сэлвэрээрээ нэг 70-80 сая төгрөг. Гинт дансанд орж ирээд шоконд орж ирсэн. Ер нь шүү эвдрэх маягтай. Жоо тийм. Нэр би ч 22 та би ч ер нь 22 та 23 та байлоо да. Тийм чи яг тийм л эс 23 мөрөв. 23 тал гэсэн. Тэгэл анх ч нэг л юу зөрөөд ирж байгаа шээ. 23 тал. Тийм. Чи би ч 22 тад орж ирсэн үү. Тэгэл одоо дүү хэлсэн юм. Айдчихсан шүү дээ. Одоо шүү 28 тал да. Асын талах хүмүүс. Тэгээд би ч бүр шок орж байгаа ч. Тэгэл за ингээ амьдрал ингээл болчт юм байна. Тэгэл бодож байгаа ч. Өө амархан юм байна. Тэгэл яхаа бас явж байгаа тэгээд цаг хугацаа бас намайг бас яасан. Тэгэл тэрнээс биш хүн санаа амарчдаг. Санаа амарчгаад тэгэл ингээл явах болчихсон юм шиг л дээ. За таашкаг хамгийн өндөр орлоготой сар нь хэдэн төгрөг болчихсон. Миний орлого ер нь яг би ч нөгөө яг юм цогтмол орлого гэдэг дээр явдаг. Гэтэ нэг түрүү жилийн 3 сарын үдээд баха. Тэгэхэд бол нэг 56 сая баяг болчихсон. Тэгээ бусад сарууд нь бол нэг 20 сая буугаагүй гэж ажиллаж байсан. 20 сая. Ер нь бол чиний орлого ингээд байнгын 20-оос 30 сая дээр байгаа юм. Ер нь хэд Sky-лоо орж ирээд бол бас нэлээд энэс үсдэх дэшилж эхэлж байгаа. Нэгдээд бас ажиллаж байгаа зах зээл нь ч гэсэн нэлээд дэшээд ажиллаж эхэлж байгаа. Одоо кармага төвдрүүлгүй. За ингээд та хэд маань болохоор ингээд та гурав маань анханасаа Sky офс байсан тий. Тэгэхээр одоо Дашка болохоор өөр зуучлалын салбарт ажиллаж исэн. Тэгээ Sky офс руу орж ирсэн. Тэгэхээр ингээд ялгаа ер нь чамд юу гэсэн бэ? Одоо ерөнхийдөө харьцангуй одоо энэ гурав маань одоо нэг ялгааг бол сайн мэдэхгүй шүү дээ тий. Өмнө анханасаа л яг ийм байхаар нэг 2 макс чинь нэг ийм л юм байна.
Максын офсод ийм байд юм байна гэсэн ойлголтууд байгаад байна шүү дээ. Тэгэхээр яг бодит байдал дээр нь яг хэр зөрүүтэй ямар байсан? Мэдээч өөр л дөө. Тийм. Гэхдээ өмнөх офсуудын одоо хамтран ажилласан хүмүүс бол мэдээж сайхан дуулан байсан. Би тэндээс гараад гол нь би өөрөө нэг юм өсөлдөх дуртай, дээрэс нь өөрийгөө хөгжүүлэх дуртай. Тэгээд өөрийгөө хөгжүүлээд илүү сайн реалтер агент болъё гэх дандаа мэрэгжлийн сайн ажиллаж байгаа агентуудыг бас суралцсан хамтдаа хөгжигээ тэмдэглэх Sky сонгож авч ирчихсэн. За тэгээд Sky мэдээж одоо нэг юм хүч нэг юм байгаад идэв юм билээ. Уусгаад бас айгу чанга. Хүчтэй шүү дээ. Аура өндөр гэх юм уу те. Хийх агентууд нь лаглаг мэдлэгтэй туршлагатай болцсон. Бүгд одоо нэг учраа олцсон. Сагуугийн хвчлэлд хүрсэн одоо юмдууд ч гэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бүхний ингээ хийж бүтээж байгаа. Дээрэс нь одоо бас удирдлагууд аяга хүчтэй, стаффууд бас их сайн байгаа. Тэгээд манай офсын бас нэг тэр давуу талуудыг бол харж иж, Sky-ийн тэр давуу талуудыг харж иж би яг сонголт хийж орж ирсэн. Энэ дээр нэг хэлээд нэр шинэ агентууд гэхэд манай дээр орж ирээд шинээр орж иж байгаа хүмүүс юу нь бол сэтгэл хангамж амар өндөр байдаг. Яг л манай офсын яг Sky-ийн соёл бид нар ингээд 4 5 жил одоо манай Sky чинь 8 жил байна. 8 жил болж байгаа. Тэгвэл энэ соёлыг яг энэ агентууд л хэлээд үүсгэж байгаа. Энэгээрээ л манай хамгийн том давуу тал да. Соёл Sky-ийн соёлыг тусдаа өөрсдийн бас өөр ингэсэн тийм офсын соёлтой. Тийм. Яг энэ чи ийм асуулт байгаа байхгүй яг. Sky-ийн соёлыг 3 үгээр тодорхойлох. Тэгээ за Нэмдээ тодорхой юм тий. Одоо ярилцдаг. Sky-ийн соёлыг 3 үгээр тодорхойлвол юу гэж хэлэх вэ? соёл Соёлыг тодорхой. Соёлыг соёл гэдэг. Зөвлөлтөө бас соёлтой. юу нь бол соёл гэсэн үг гэдэг. За тэгвэл бусад хүмүүсээс асуулт. Нараа. За тэгвэл уунаа. За яг хоо ер нь бол айгүй нэгдүгээрт эрхчлөө. Хоёрдугаарт гэх юм бол одоо өрсөлдөөн. Тэ өрсөлдөөнийг айгүй сайн дэмждэг шүү дээ ер нь бол тэ. Тэгээ гуравдугаарт гэх юм бол одоо маш их дэмжлэг спорт л гэж хэлмээр юм да. Спорт тий. Араас одоо нөө стаффууд юм уу тий манай засмалууд байна. Манай одоо тий ари албаныхан байна. Аюуллаг спортлдог л доо. За миний хувьд болохоор харсан үзэг нь юу гэхээр ер нь бол өсөлт хөгжил дэвшил гэж би өөрөө илэрхийлмээр байдаг. Дандаа л өсөлттэй явж идэг. Дандаа л ингээл ер нь бол өдөр чи одоо ер нь бол айгүй олон тий борлуулалтыг хийсэн. Ер нь бол харилцагч гэсэн одоо YouTube бол Sky гэж хэлэхэд бол бүгд л одоо айгүй сайн мэддэг. Танах Азийн номер 1 багс гэл тий. Тэрүүгээрээ байдаг. Бас хамт олон бол үнэхээр гоё үздэг. Хамт олон бол айгүй гоё нэгээ гоё уусгаж авч яддаг, дэмжиж яддаг. Чамд ямар нэгэн одоо чадахгүй мэдгүй зүйл байгаа бол чи энэ гоё офсыг сонгоод ороод ирсэн тохиолдолд чи илүү их одоо бидний хувьд бол аюу хүнд байсан шүү дээ. Менторч гэж байхгүйсэн. Тэгтэл одоо ингээд тренер сайн агентууд байна. Real content хийж байгаа ингээд зөвлөж байгаа, зөвлөгөө мэдээлэл өгж байгаа хүмүүсийн тим лидерүүд нь байна. За тэгээд сургалт хийж байгаа бас мундаг одоо ингээд бидээс одоо тий суралт бидэд одоо өөртөө суралцсан явдаг. Одоо түмээгч маань лавга ах маань ингээд өртөх юм бол аюу гоё гоё. Мундаг хүмүүстэй ажиллаж яваад л одоо энэ нь өөр аюу том соёл гэж би хараад. Яг хоо би энэ дээр нэг юм яачих вэ? За дараа нь одоорийнх нь харуулах та. Марталтай. За яг хоо Маш товч хэлэхэд залуу, халуун, ирч хүч байна заа. Ойлгож байна залууч та. Өнөө. зааны өрч хоо. Зааны аваа. Яраагаад авчлаа шүү. Одоо ингээд маа чин нэгтгийн хурал болгон дээр бид дандаа гаднаас нэг багш нараар сургалт авдаг шүү дээ. Тэр ер нь одоо ингээд та эдийн ажилд хэр сургалтад тэр сургалтад аяусаа хэрэгжүүлж байна уу? Хэрэг Одоо бүх төрлийн сургалт Ер нь бол авах юм аав шүү. шүү. Ер нь аав. Тэр чинь 7 хоног болгоно шүү. Тэр чинь тэгэл. Тэр чинь одоо тэг ямар мундаг хүмүүс сүүлийн үеинд ер нь гişүүдл ирдэг болсон. Улсын хурлын гişүүдл ирдэг болсон юм Яг шиг. шахтууд ирэх тий. болцоод байна л та. Сая сүүлд чи яла ерөнхий сайд ирлээ. Тэгээд авчирж байгаа бас давуу талууд нь болохоор нэгдхийн өглөөг бас тэр гоё сургалтаар эхлэхээр яг тэр 7 хоног тэр чигээр яг. Тий шинэ 7 хоногийн аягүй өчтөжтэй эхлүүлж өгч тий. Тэгээд ирж байгаа хүмүүс нь ч их чанартай хүмүүс ирж байна. Хүмүүс амар мотив зөхөр дандаа хэрэгтэй юм ирж байна. Тэр бол нөлөөлнө үү? Одоо та хэд тэр хөгжлөлт тохиолдсон үү?
Манай уугнагийн нэг уугнаад басна. бэст нэг юу байдаг шүү дээ. Зэрэг нэг яриад гэж шүү дээ. Одоо эхлээд Манай шинэ агентууд нэг л мэдгүй юм шүү дээ. Анх агент бол нэг уугнаа нэг Уугнаа өөрөө ярих чи өөр ярих. Яг уугнаа яриад утахгүй болчихлоо. Уугнаа утахгүй болчихно. Хасаад орсон. юу яадаг вэ? Анх нөгөө За наач агент гоё ярих гэдэг байна. агат болохгүй. Fire Up-ын нөгөө сургалт төгсөөд нэг шалгалт өгдөн шүү дээ. Тэгээ шалгалт өгд. Би шинэ яг ковидын 19 үл 20 онд ч үлээ орсон. Тэгсэн чинь нөгөө King Tower-ын Томс ордог байхгүй. Томс нөгөө онлайнаар шалгалтаа өгнө. Тэгээ Томс орвол шалгалтаа ингээл бэлт хийцэн суучдаг байхгүй. Тэгээ би чинь бас Fire Up-ийн нэг юм дээр суугааг өчлөө. Яг тэр юм баг ихэнх тэр асуултууд ороод иртээ. Нэг өдөр тасалсан шүү. Нэг өдөр тасалсан. Тэгсэн чинь их чинь тэр үуч онлайнаар угаасаа орж ирсэн болохоор тэгэл бас нэг яатчихсан ба. Тэгсэн чинь хажууд нэг ихч сууж идэг байхгүй. Нэг юм барилгын юм хувцастай л хүн байх шүү. Тэгэл ихчэд та юу хийдیں гэл тэгсэн чинь агч энэ барилгын юу засал масалж гэнэ юу ч гэнэ. За нэг ийм юм байна та нэг энийг хараах гэж гэдэг. Нөгөө ихчээр ингээл юм аялддаг байхгүй. Энэ битүүч ярилцал хамтдаа суугаал хийждэг байхгүй. Бүгдийг мэдчих чадчих. Тэр ихч бүгдийг мэдчих. Тэр болохоор нөгөө барилгын нэг аюулгүй байдлын системтэй холбоотой нэг тийм байсан байхгүй. Асуултууд нь яг тэр сэдвийг бүгдийг мэдчихсэн байхгүй. Тэгэл би ярилцал овоо юм байт юм уу. Тэгээ бүгдийг хийж дуусаа шалгалтандаа тэнцэл. Энэ юм шалгалт юм гэлсэн. Энэ Remax дүүн орж байгаамаа тэгээд шинээр агент болж орж байгаа шалгалт өгд юм гэсэн чинь. Гэсэн чи тийм тэгвэл чи дүн шинээр орж байгаа шинээр орж байгаа. За чамд бол нэг зарах байр үгүй. Надаа. За. Лист авах. Тий. Тэгээ би чинь бол одоо Fire Up төгсөж байгаа ойлгож байгаа. Тэгээ би чи 22 наснаас 21 22 тас. Тэгээд ер нь өөрөөр хөрөнгийн харилцаанд ерөөсөө орж үзээгүй байсан баг гэсэн үг шүү дээ тий. Яг мэдээж ордоор Хойч бас хэцүү байсан. хэцүү байсан. Хэцүү байсан. Тэгээд нарны орол надад нэг 49-т нэг өрөө байна надад өгдөг байхгүй. Хот тест байна. Тэгэл тий. Тэгэл би нөгөө тухайн үедээсэн хуучин агентууд залгаа. За ийм нэг байр авах чинь хитээр авах уу гэл. Тэгээ тухайн үед 100 хэдэн мянгаар 100 сая ирчлөө, 80 сая ирчлөө, 90 сая ирчлөө ингээл ав маа гэл. Шоо өдөртөө зарагтана атчихсан гэлэхгүй. Тэгээ нөгөө даваа гэл. Тэгэл очсон чинь нэг ихч юу яагаад тэр миний тэр шалгалт хийж өгсөн нэг таньдаг хүн байсан юм билээ л дээ. Ихчин ч гэлөө. Тэгээ очиод би чинь гэрээ мэрэгээ байгууллаа ингээл явчихсан чинь. За энэ гэрчлэгээ ингээл надаа ингээл гаргаал өгдөг байхгүй. Гэрчлэгээ гэсэн аахгүй. Тэгэхээр чи үйл хөдлөхөөр усын мөртгийн гэрчлэгээ гэдэг гэрчлэгээ бичсэн байгаа шүү дээ. Би гарчгна. За би зургийг аваад ингээл яаж байгаа л 90-ийн үлмэл зургийг авчаал. Тэгэл ордер нь хаана вэ? Ордер гэдэг чинь одоо ордер гэсэн үг шүү дээ. Ордер гэдэг чинь одоо захиалга гэсэн үг. Тэгээ би ч анх орж ирнэ захиалгын гэрээгээд үг сонсцсон. Тэр нь бас хэрэгтэй гэж бодод тий. Захиалгын гэрээ үг сонсцсон. Тэгээ ордер гэдэг хүмүүс яриад байдаг шүү дээ. Ордер нь. Тэгэхээр тэрийг нь би ордер гэдэг нь захиалгын гэрээ юм болов уу гэж бодчихгүй юу. Юу н цаанаасаа бодсон. Тий. Тэгэнгүүт нь тэгээд хилдэг юм л дээ. ордер нь хаана гэсэн. Нөгөө чи гайхаад. Үгүй энэ биш юм уу гэ. Энд чи их чи улсын бүртгэлийн гэрчлэгээ. Ордоор биш өөр юм байна. Захиалгын гэрээ гэж байна. Захиалгын гэрээ гэсэн үг шүү дээ. Захиалгын гэрээ гэдэг юм байгаа. Чи бүр шууд өөртөө ихтэй ярьж байгаа байхгүй нөгөө шинэ агент шиг биш ярих гад. Тийм юм байгаа мó гэл. Бага гэж. Та энэ ер нь нарны орол та шинэ хурдаас энэ анх захиалсан юм уу? Захиалгын гэрээ мэрээ гэж юм хийж байгаагүй юу гэдэг шиг. Яг хийжсэн л та нэрээ хийжсэн шүү. За их чинь юм аах вэ гэх. За дараа нь тэгвэл яагаад бот зургийг аваад над руу зөв Viber ингээ явуулчихараа. Тэгээ би ч нөгөө юмнуудыг аваад гэрээгээ байгуулчихвал гараал явдаг байхгүй. Гарч аваад тэгэл очивол захирлаар ингээл батлуул гэрээгээ батлуулдаг шүү дээ. Гэрээгээ батлуулсан ч юм хэлсэнгүй надад. Ер нь тэгэл зүгээр чимээгүй Дутуу юм байна гэсэн юм байхгүй. Тий, би чимээгүй л байгаа шүү дээ. Дутуу одоо юм байна гэх нь юу гэх нүүсэн чинь ингээ хараал ингээ бүгд баталчдаг байхгүй. Тэгээ батлал заа гэл iconic тэгэл. Тэгэл би ер нь мартцсан тэрийг. Ерөөс тэр чигт дахиж би ордер гэдэг хийчих байхгүй. За тэр дийлэндээ тэгээ давуулсан байдгийн. Тэр нөгөө нэг баяр би ч ингээд найрамдалд явчихсан чинь нэг хүн яг одоо үзийгээд болтгоо. Тэгэхээр за яваад гэх. Нөгөө ихчтэй чи би ч юм баг ингээд 50-60 удаа би тэр байрыг үзүүлээд ихчтэй амар дотн болцсон заяа. Дотн болцсон. Тэгээ нөгөө ихчтэй чи би орой 12 цаг хүртэл цаймаа аваад сууж маа.
Нилээн дотноос биш нэг итгэж байгаа шүү дээ ер нь бол. За их ч нэг 50 удаа үзүүлэхдээ би очисон боловч 51 дахь удаа дээр би одоо очиг байхгүй ер нь бол 51 дахь удаа дээр л очиг байхгүй. Яг тэр үнэ авч таарад. Тэгээд ингээд нөгөө чинь мэдэн буудлаа тэгэл замхраалал болцсон. Тэгэл би чинь нэг бас нэг шинэ агент 900 сая 900 мянган төгрөг авах ёстой ч байлгүй тэгээд авч чаддаг гэж мөнгө чанга юм яриад шүү. Тийм шүү. Юу нэр ордерээс л болсон юм. Тэгээд хийслээс болоо. Тэгээд за тэр нь яг хөө заа. Тэгээд би чинь яасан ахгүй бүр сүүлд нь жил мэл 2 жил мэлийн дараа. Тэр явдлын тал мартчихчихаа шүү дээ. Яг ингээд явж байгаа л нарны орол дээр дахиад надад нэг лист ороод ирэхгүй. Тэгэл би нөгөөх нь like connect-тэй хийж бодож байгаа. Гинт тэр нөгөө нэг ярьжсэн нөгөө ордер нь хаана гэж асуучсан гинт санаанд ороод ирлээ. Гинт сонирмоод явцсан. Йоо өстө ямар ичмээр юм бэ гэж бодоо. Тэгэл тухайн үед бол нэг тийм сургамж авчиж ирлээ. Өөр л яригдаад тах шүү. Тийм тийм. Миний сонс нэг өөр л байгаа. Тий одоо үнэн бодит нь яг юу гэсэн. Бодит нь яг бэлгээ ордер өрч өөр юм уу гэж авсан санагдаад байна. А тийм яг нэг орж ирээд нэг асуусан юм аа. Асуусан яриад байдیں۔ Ордер гэршил гэж. Эдэр ч татаад авсан. Би ч аав орж ирэл. Хөө энэ ордер гэршилгээ өрч өөр юм уу гэсэн. Өөр ч тийм шээ. Өөр юм уу асууж тэгсэн юм татаад авсан. За тэгвэл Дашагийн хувьд ямар хөгжилтэй юм тохиолдсон? За миний хувьд болохоор ийм байгаа даа. Анх нөгөө нэг агентуудад ер нь бол ингээд хамт байр үүсгэхээр болоод тухайн үед нэг максимум агентыг дагаад байр үүсгэх ордог байхгүй. Тэгсэн нөгөө агент айгүй бас уул нь бол нөгөө бид нар нөгөө үйлчлэгээний бизнес хийж байгаа. Хаалгыг онгоолгож өөх мөхтэй. Тэгэл оронгууд нь баруун араа зогсчих. Баруун арсан цонх. Зүүн араа зогсчих. Энэ зүүн арсан цонх гэл яриад байдаг байхгүй. Тэгээ би тэрийг нэг дуурайгаад нэг нэлээд жоо хааштай хэрэг 90-11 дэд дуурайдаг. Над руу ч заалгал. Би нэг тухайн үед олимпиад 3 өрөө байр зар хийсэн чи заалгал. За энэ байр байна. Яг одоо үгүй. Яг одоо үзье. Уу хаа би үзүүлэхин талдаас нэг 20-30 минут болоо. Чи эрэхтэй юм боос. Тэгвэл шууд юм амсаад гараад ирэл яг 10 минут өдөр бүүчээл үзүүлэх загнаад байгаа. Загнаад. Яг одоо үзнэ гээд. Тэгээ агентуудыг болохоор Яач. ингээд. Агентууд бидний чи одоо нөгөө нэг байрныгаа хажууд ингээд хүлээгээл байж гэж ойлгодог. Зарим хүмүүс тийм тохиолдол зөндөө гардаг шүү дээ. Яг одоо үзнэ. Яг одоо тэрмээр юм. Яг тэрнтэй холбоотой хүчтэй хөдөлгөөн гэдэг тийм байна. Тэгээ нөгөө ах орж үзэл байраа ингээл болон тухай бүх юм үзээд яг хоо тухайн үед бол нэлийн мэд чинтэй баг. Тэгээ нөгөө 76 метр каптер өдөн гэдэг юм биш үү те. Энэ жоохон чинтэй байна. Тэгээд ингээд буудан дээр суудаг байхгүй юу. Тэгээ суугаад нөгөө байр үзүүлж байгаа манай ихч бас нэг жоохон нөгөө ахтай ч нэг жоохон ингээл үг хаилцахгүй. Би бас нөгөө шинэ агент. Тэгэл би ч нэг юм төчгөл дагаад байсан. Оо та одоо том өрөө, энэ том өрөө. Ах энэ яасан байхад чи ядж идэл наад нэг ийшээ хахад л ийшээ би ингээд яг 10 зогсож байгаа бол баруун ойлгомжтой. Тэгээд чи ингээд зүгээр чимээгүй ч Нөгөө нүдний нэг шинэ агент ажилласаа ингээд байдаг. Эндээс бас нөгөө шинэ агентуудтай зөвлөх юм бол та бити тийм яриа тэр өндтэй тухайн үйл хөдлөлгөөр хэдэн онд баригдсан сөөхн хэрсэн ажилтیں۔ Тэ дээрэс нь тэр одоо орон сууцны төлбөр тооцоон сард хэд гардаг тийм чухал юмыг өгөөрэй гэж байна. Бас нэг шинэ агентуудын гардаг алдаач нөгөө тайлбар бидний үзээс тайлбар бас чухал ч тийм. Энэ нөгөө түрүүн сайн дааш гэлж байгаа нэг харагдаж байгаа юм бол бид нар хэлээд бол нэг амар хэрэггүй зүгээр одоо яагаад энэ Учиргүй 1-2 өрөө байрыг ороо тайлбарлаад тах юм. яг нөгөө яагаад авах үн цэнтэй яагаад энэ байрыг авал үн цэнтэй вэ гэдгийг нь илүү тайлбарж өгөх хэрэгтэй байгаа тийм. Шалтгааны нэг авах шалтгаанууд гэж. Манай дээр байдаг одоо манай Лили ялангуяа одоо хамтарч ингээд лист үзүүлж яхад Лили листэ гэдэг. Тэнгүүд ороод Лили их нэгч барьдаг. Тодорхой юмудаа ярьчаал тэгэл орчдөг. Тэнгүүд нөгөө баяр нь ороод өөрийнхөө амар таваараа 50 үзэл шийдвэр гаргахад нь шууд ирээл ярилцаал болчих жоох. Бас энийг жоохон шинэ агент жоох анхаарах хэрэгтэй. Ороод урд нь их л мэддэг өсвөл тэр хүн нөгөө юм шахах гэдэг юм шиг сэтгэл төрүүлнэ. Тэгэхээр өөрөө сайн ороход тэр үуч баруун зүүнээ бидэн тэ сайн хэлдэг шиг. Тэгээ шууд өөрийнхөө шийдвэрийг өөрт нь үлдээл болно гэх. Мэдрэмж юм байл Тэ. Ер нь яг хуу юу юм бэ л дээ. Дагаж ярина яг хуу одоо харж байгаа зүйлийн тайлбарлах гэдэг бол буруу. Гэхдээ энэ ийм юм байна те гэж одоо хүн хэлэхэд бас тэрийг ингээд дагаж тийм гэж ингээд санал нийлж хэлэх нь бас ингээд сая хүчтэй юу төрүүлдэг гинэ. Яг одоо харж байгаа юм хэлээгөө ч гэсэндээ те
тэр хүнтэй санал нийлж байгаа гэдгээр нэгшнөр том юм байна тий. Тийм борлуулалтын л зөөр борлуулалт хийх нэг юм юунуудын нэг юм билээ л дээ. Тэрс төрүүлж бол тэгж яриад байж болохгүй юм л. Би бол ялангуяа бас нэг тэгж юм ярьдаг. Гэхдээ юм асуувал хүн юм асуувал бол яг төгс хариулах хэрэгтэй. Тий. А тэгэхээр төгс хариулна гэдээ бас худлаа ярьж болохгүй. Тийм шүү. Одоо мэдгүй юмыг үнэхээр асуулаа гэхэд энийг мэдээд хэлээ л гэж хэлэх ёстой. Тэгэхгүйгээр одоо таамаглаад ч юм уу хитрхээ нэг гацж төгдөрөхгүй гэдэг нэг юм мэддэг хүний дүрд орох гээд одоо ордоор гэрчлэгээ гэж би сая ярьдаг шиг ордоор хаана нэгдэг шиг тийм юм ерөөсөө ярьж болохгүй юм л л дээ. Одоо ингээд бид нар чинь энэ салбарт ажиллахаар аюул олон төрлийн хүмүүстэй уулзж байгаа шүү дээ тий. Тэгэхээр юу таад өөрсдөө яаж юу хөгжүүлж чинь. Бид нар нэг шаардлагатай бас ингээд хүн болгонтой яриа өрнүүлээд тэгээд нэг тухайн хүнийхээ салбарынхаа хүнтэй бас ярихад ингээд тэр нуугнаа гэлж ингээд төгдөрөхгүй ингээд ярьдаг байх хэрэгтэй шүү дээ тий. Тэрний тулд ингээд мөөнд аюул юм сурна мэднэ. Тэгэхээр та дөрөв хувьд өөрсдөө яаж илүү сайн хөгжүүлж чинь. Яг юм бэ. Өдөр болгонд хүмүүс сураа явж байна. Нэг өдөр тий. Ингээд одоо чамтай яриа суугатал би нэг юм сураал босдох жишээ нэ тий. Юутэхгүй юм дэр гой амттай ярианууд болдог тийм. Тэрнээс ингээ юм авдаг. Эндэж яг сурах академик төвшин сурах юм бол бас өөр л ахaltaа. Яг суралцахын хувьд бол бид нар чи өдөр болгоно яг манай офс чинь одоо жишээл 300 хүн байна гэхэд бид нар одоо нэг юм дээр хүнээс юм сураал босдог байхгүй. Мэдхгүй юм аа чинь нэг ярилцаад нэг хүнээс очиж асуухад тэр мэддэг хүн чинь хэлээд өгч чинь. Яг нэг мэрэгжил юуны хувьд бол бид нар чинь яг юунд нь очиж сурчиж байгаа. Гэхдээ яг бидний нэг авах юм байдаг байхгүй. Одоо энэ удаан ажилласан агентууд бол муухан нэгтлангаас дээр болчих. Муухан хуульчаас дээр болчих. Ингээд бүх талын ингээд мэдлэг сайтай одоо байр сав хаана ямар байр нь хөрсний суулттай тий. Ингээд бүх байрны мэдээлэл манай дээр явж идэг болохоор яг ийм бүхнийг бид нар чинь ингээд авч идэх байхгүй. Тэгэхээр яг тэр юуны хувьд бол өөрийгөө хөгжүүлэхийн хувьд бол ингээд бүх төрлийн мэрэгжилтэй хүмүүс манад байдаг. Мундаг дандаа мундаг залуучууд байдаг тий. Тэр 91-ээс суралцдаг яадаг яг өшөө хөгжүүлээ тэрүүгээ ингээд юу болгоё гэвэл бас тэр чиглэлээр сураад явж байгаа хүмүүс өндөө байна шүү дээ. Жишээ нь мэрэгжлийн хүмүүсээр яхад нөгөө эмч байна, хуульч байна, банкер байна. Маш олон зөв. Би ч юу бас физикч мэрэгжилтэй. Тэгтэл ингээд шал уулуурхаад одоо манай базаа гэхэд ойлгоход ажилладаг 14 нас ажилладаг тий. Тэгвэл энэ хүмүүс ч бүгдээрээ нийлээд нэгнээсээ бас адилхан сураад байдаг. Тэр нэг шинэ агентуудаас нэрээ хэлэхэд офс дээр ер нь банд ирж байгаа. Бид ингээд зарим хүмүүс ингээд офс дээр ирж байгаа чимээг суугадаг. Эсвэргээрээ энэ офс дээр ирээд хуучинч бай, шинч бай бүгдээр хоорондоо ярилцаад ирэхэд хооронд реферал тэндээс маш их мэдээлэл авчдаг. Тэгж их хөгждөг. Тэг бас нөгөө манай офсуудын нэг давуу тал ч юм болохоор 3 байршилт байгаа шүү дээ. Тийм, байршлуу. Заавал одоо хотын төвд ирэх гээд байхгүй, ривер дээр сууж болж байна, Нэрвэ плаза дээр, гигантэн дээр, сквот төвд явж байгаа бол одоо энэ даунтаун дээр ирээд сууж юм уу. Тэрнгээр бас давуу тал байгаа. Завгнагийн хувьд үргэлтэй. Яг ер нь кейстэй тулгарч ижил ер нь илүү яаж юм да. Тэрнээс бол яг нэг учиргүй юм уншаад ингээд сүртэй яасан юм бол ах. Ер нь бол аль шинэ кейстэй ингээд тулгаар эсвэл кейстэй тулгарч байгаа хүнээс одоо суралцж байна гэх юм. Одоо үйл хөдлөлтөйгөө холбоотойгоор бол тэрнээс шал янз бүрийн өөр одоо подкаст мас ч юм уу одоо янз бүрийн тиймэрхүү юм аягүй сонсдог л доо. Одоо машин шиг хөгжрөөд явж байгаа та. Тэгээд нэгдлийн хурал дээр нөө сургалт ордог нь бас надад аягүй гой санагддаг. Энд бол одоо жишээ нь би яг ингээл за барилгыг ер нь хэдэн төгрөгөөр барьдсан бол гэжсэн чи яг төсөвчин ихч хурч ирэл яг барилгын төсвийг чинь нэг блок одоо хэдэн төгрөгөөр метр квадратын босгодог. Тэрний задаргаа мадрааг ингээ харуулчингууд те. Тэр мэрийг чи ингээ хүнд сүулт нь одоо ингээ тайлбарлахад бол айгүй амархан болчихж байгаа байхгүй. Тэ. Ингээл яг хуу нэгдлийн хурал, нэгдлийн сургалтууд айгүй өөр өгөөчтэй санагддаг. Сүлжээ чанартай айгүй сайжрдаг юм. Тэгээ ер нь гол юм бол гэхдээ өөрөө л яг нөгөө кейстэй тулгарч иж яг өөрөө яг ингээд надад яг мэдхгүй гэдэг ингээд тулгарч иж юм яа сурт юм л. Миний харж байгаа үнцээр ер нь Max Guide орж ирээд ер нь ингээд яг нэг Max-ийн бизнесийг хийж эхэлснээс бол айгүй их танилын өрөөтэй болсон. Одоо нэг угаалгын газрын нэг ахыг таньж, нэг натротикчийг таньж, тий. За дахиад нэг хувцас зардаг ахыг таньж, за тэгээд өөрөө хувийн бизнестэй хүмүүсийг таньж. Тэр бүх боломжууд байгаад байна манай бизнес дотор тий.
зарим хүмүүс бас агент хийхгүй одоо агент хийх гэж орж ирсэн нэ бас энэ одоо 200 300 хүн дээр өөрийнхөө бас бизнесийг таниулаад дараагийн next level-ийг хийх боломж байгаа. Тэгэхээр нөгөө мэдээж кейстэй тулгараад нэг хүнтэй танилцаад тэр хүнтэй дийл болсон ч болоогүй ч хаалтыг хийн гэдэг юм зүйл байдаг. Тэр бол одоо бас айгүй чухал юм байна гэдэг би яг энэ 26 одоо ер нь бол он гарснаас хойш айгүй сайн ойлгож байгаа. Тухайн надтай тэр харилцагч гэрээгээ цуцлсан ч гэсэн та өөр хүнд зархаар болчвол танд үйл хөдлөлийн зөвлөг үйлчлэгээ хэрэгтэй бол би танд хизээж нээлттэй хамтран ажиллаж шүү гэдгээл айгүй сайн өгөхтэй юм болов гэж байна. Нэмэт юм хийж болох уу? Тэгээ бас нэг одоо хөгжүүлдэг гэж агентын тэгээд хөгжүүлэлттэй. Оо наснаа мэдсэн. Тэгээд нэмэт юм хэлээд байна шүү дээ. Нэгд ойлгосон биз? Ойлгосон. Гэтэ яг асуултын хүрээнд ирмээр байна. Бас хайлж бий. Тэгээд нэмэт юм дуусчих яриагаа. Нөгөө агентын хөгжүүлэхээр ялангуяа бид бас нэг миний санаа нь болохоор офсдэр сууж офсынхантайгаа ярилцах нь зүгээр урт ажиллаа биш. Офсынхантай бас ярилцах нь бас хөгжил байдаг. Хоёрт нь болохоор харилцагчтайгаа бас аягүй их цаг өнгөрөх хэрэгтэй. Энийг заавал хийх хэрэгтэй. Би ер нь бол өөртөө энийг их зорилго тавьж байгаа. Одоо өмнө 5 жилийн хугацаа харахад дандаа офс дээр буюу агентууд дээр амирх цаг өнгөрөөдсөн лээ. Одоо бол яг харилцагчтайгаа цаг өнгөрөө гэж бодож байгаа. Ер нь бол өөрөөсөө тэгээд нэг харилцагчтайгаа бас нэг баярлаа гэхлээр нэг хамт суугаа тий бас нэг илүү жоохон дотно. Энэ л хөгжил болов гэж бодож шин тий. Миний хувьд хөгжил. Та хэдийн одоо ингээд үйл хөдлөх хөрөнгөд ажиллаж явж байгаа шүү дээ. Тэгээ ерөнхийдөө энэ салбартын ингээд зорилго чи юу? Наснараа. Зорилго одоо хэр удаан ажлын зүгээр гараад юу шүү зэ. Бас ингээд гарчи гараад үг хийх юм бодохоор заяа. Яг юу хийх юм? Яг тийм болчихдог. Ямар нэгэн байдлаар бид чинь нэг юмд орчоод шүү дээ. Цалинтай ажил хийгээд үтцсэн хүн байна тийм үү. Буцаад одоо 8 цагийн ингээд суудаг ажиллах юм бол бидний хувьд бол ямар ч утгагүй болчихно. Тэгэхээр би бол одоо нийт тавьсан бас өөртөө нэг юм зарлж чад. Өөртөө бас ингээд үзээд байна. Ер нь бас нэгэнт хичээж байгаа юм чинь тийм. Бас энэ бизнесийг яаж тултал нь хийгээд хүнд яаж өгөөжтэй тийм. Өөрийгөө хөгжүүлээд миний зүгээс бас тэр хүн одоо тэр хүмүүсийн байрыг зараад юм аа шийтгэл аваад бас юу байгаа даа тийм тэр хүмүүст бас илүү өгөөжтэй юу гэж болохоор ямар нэгэн байдлаар одоо би хуулиар сурдаг нь бол үйл хөдлөхөр бол мэрэгшээ гэж бодож байгаа байхгүй. Одоо үйл хөдлөхтэй холбоотой юу гэдэг тийм бүх кейс юун дээр ер нь бол мэрэгшээ гэсэн одоо нэг яг одоогийн бодол бол тийм юу байна. Тэгэхээр яг харилцагч хүмүүстэй бол тийм ер нь хуулийн одоо ер нь улс төрийн хаалга тогшно гэдэг шиг хууль бидний зүг тогсож байгаа байхгүй. Өдөр болгон кейстэй тулгараад явж штэ. Тэрийг яаж зөв давж туулах юм те. Яг ямар харилцаан дээр яах хийх юм гэдэг нэг зөв гаргалгаа юм гараад өгчдөг. Асуудал гарвал шүүхтэр очоод өмгөөлөл үзүүлчихдэг ч юм уу те. Яг тийм байдал бас байвал бас надад бас зүгээр юм болов гэж бодоод бас өөрийгөө хөгжүүлээд одоо бол тийм салбарынхаа бас юунд норыг гүн рүү норыг цөм рүү норыг гэж бодож байна шүү. Нэг асуулт үлээр тий. нийт хөрөнгөд ажиллаж байгаа зорилго. Яг анх бол би чинь бүр анх орж ирэхэд бол яг юм яг үндэ бизнес гэж мэддэг байна. Бизнес яриад байдаг. Зөвлөх хөдөлгөөний юм бизнес, агентын бизнес гэж амар ярьсан шүү дээ. Тэгээ яг ингээл явчихсан чинь би өөрөө дундуур нь би нэг энэ бизнес гэдэг нь ийм зүйл байд юм байна гэж одоо мэдээд гэх юм уу те одоо бизнес гэдэг утгаар нь илүү хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Одоо тэр ойлголтыг одоо анх авч шүү дээ юм л те. Тэгээ одоо бол миний яг үйл хөдлөх хөрөнгийн салбарт орсон зорилго гэх юм бол юм явандаа бол бас нэг өөр хитэн төрөөр эргэлтчихдэг тийм хөрөнгө оруулалт тал руугаа л илүү хөрөнгө оруулагч. Тий. Хөрөнгө оруулагч тал руугаа л одоо орох сонирхол байна. Тэгээд тэрэнд ч угаасаа нөгөө яг салбартаа яг ингээд байж одоогийн яг зах зээлийн үнийг мэдээд те. Юу н одоогийн яг юм хөдөлгөөнийг мэдээд байх нь айгүй зөв юм лээ. Тэгэхгүйгээр одоо гараа явчих юм бол уус судлаачих юм л л те. Жишээ нь одоо 3-4 жил гарцсан байж байгаа буцаж орж ирж байгаа агентууд ч одоо үйл хөдлөлийн үн өссөнийг л гайхаад байгаа байхгүй. Тэгвэл энэ байгаа бид нар ч бол яг өссөн гэдгийг мэдчихэж байгаа. Гэхдээ тэр нь бол нэг тийм одоо нэг сонин зүйл биш юм шиг те. Ер нь бас
өсөд байвал яагаад өсөд байгааг бас мэдээд байна. Тийм. Тэгэхээр тоон дотор нь байгаа учраас өөр болоод шүү дээ. тий, тэгвэл энэ салбарт ажиллаагүй хүмүүс зүгээр гайгаал сууж байгаа байхгүй. Яг яагаад өсөд байгаа нь ч ойлгомжгүй. Тэгэл байрны үн одоо нэг удаа хүн байр худалдаж авчаал тэгэл дахиж байрны үн харахгүй байж байгаа бол 5 жилийн дараа 10 жилийн дараа нэг байрных байраа солих гэсэн чинь байрны хүн аим өссөн шокнд орносон тийм. Тэгэл яг хуу ер нь бол илүү ингээ ойрхон байгаа тэндээс одоо хөдөлгөөс ер нь айгу өндөр ашиг хүртнэ л гэж би боддоо шүү дээ. За нэг барьчих уу. Хүртэж яваа гэж. Бас арай барьчихъя. Миний хонд гарсан. За барьчих. Би одоо ажиллаж. За миний хувьд болохоор ер нь нөгөө жилээр зорилгоудаа ингээд өөрчлөлт яваад байна л да. Тэгээд тэр нь болохоор бас нөгөө одоо Skype орж ирээд ажиллаж байгаа бас зорилго өөрчлөгдөж байгаа байхгүй. Үнцэг өөрчлөгдөд байна. Бодол өөрчлөгдөж байна. Дээрээс нь Тэрч үзэхгүй л. ингэж бодод байгаа. Ер нь одоо миний насны залуучууд тий энэ салбарт ингээд гоё орж ирээд бас энэ боломжийг олж хараад яваасаа гэж би харуулгыг хүсдэг. Тэрний төлөө би ингээд бас хичээдэг. Ер нь бас ингээд дагчаа хүртэл нэмсэн байгаа. Дээрээс нь бас баг хэмжээний нэг контент бодод хийж үзэж байгаа. Гэхдээ мэдээж залуунд бол алдаа нь бол байгаа. Зарим үедээ бол гайгүй юм, зарим үедээ бол алдах үедээ алдна. Гэхдээ би бол эцсийн зорилго бол бас мэдээж хөрөнгө оруулагч тал руу болъё гэж бодож байгаа. Тэр бол мэдээж агент болгоны л бас нэг боддог бодлоо байгаа. Тэгээ ер нь бол явандаа өөрөө хөрөнгө оруулагч болно. За дээрээс нь хамгийн гол нь мэрэгжлийн одоо мэдлэг суралцсан мэрэгжлийн агент гэх маань одоо офисын бас нэг юу байгаа даа шүү дээ. Өөрөө байгаа даа шүү. Яг тэрнтэй холбоотой яг айгу тэр тал руугаа бас яг амар сайн хөгжих хэрэгтэй юм байна өөрөө. Хуулиараач тэр санхугаараач тэр за тэгээ суугнаны хилдгээр эзэж хүнд худлаа ярьж болохгүй яг бодиттой зүйлийг үнэн байдлаар нь хэлээд үнэн мэдээллийг бид тэр илүү сайн өгөх юм бол илүү одоо энэ зах зээл өөрөө илүү сайн хөгжих юм байна. Тэрнтэй уялдаатай мэдээж өөрөө бас яваантай бас нэг 2-3 жилийн дараа магадгүй офс нэгээд гарав шүү дээ. Аа тийм үү. Харцсан хүмүүс цаашаа яваад байгаа. Цаашаа яваад байгаа. Офс нэгэд гараад нэг орж ирсэн байгаа шүү дээ. Эндээс асуух. Тийм бас. Хоёр хүн байгаа шүү. Юу, за би асуулт гэж туултлаа. За тэгээд ер нь офс нээж гарах юм биш үү? Цаашдаа. Гоо залуу хүн би дааш гэдэг. Гэтэ алдаа байна гэдэг байхгүй. Алдаагүй бороо чи сайн байгаа гэж хэлнэ. За баярлалаа. Хүн чи хийж л урагшлаа шүү дээ. Хийхгүй байгаа хүн хөгжихгүй шүү дээ. Харин хийхээр угаасаа нөгөө шууд илүү сайжрал явна. Би чааг харддаг шүү. Илүү сайжраас тэ. Найс зүрээ авчих үед Сая алдар давууд ярьж байна. Алдар даваад би бас 4 хүүхэдтэй. Залуу нас 4 хүүхэдтэй. Би ч бас энэ нас 4 хүүхэдтэй. Асуултууд юу вэ бүсэд юм. зорилго гэж. За зорилго гэдэг. Ер нь бол манай би арай нэг өөр үгсээс ярьж байна. Манай энэ бизнес ч угаасаа өнгөтэй байх шаардлагагүй. Амар өнгөтэй үстэй. За тэгээд заав өнгөтэй байх шаардлагагүй. Зөв өөртөө тулж ажиллаад тий өөрийн систем үүсгээд тэрэн дээрээ бид нар яг эндээс хөргөж боломжтой хамгийн гой бизнес шаарддаг. Эргэлтийн өргөжтэй ихэх хөргөжтэй тий. Тэр яг үнэ гол. Тэнгүүт миний бодлоор зорилго бол угаасаа хөрөнгө оруулагч болох ёстой гэж боддог. Өмнө нь би 8 жилийн өмнө семестр дээр байр захиалсан. Тэрнээс л ихсэн юм шиг байна. Одоо хүртэл гэрчлэн гараагүй. Ямар тийм ганц байж болж байна. Энэ бол зүгээр угаасаа семестр ингээд жишээ бол тэр зай. За хоёрт нь болохоор дахиад гадаад мөнгөө бүтэн нэг жил төгжиж бас үзлээ. Хасарвааж авч үзлээ. Нэг нь бас дахиад нэг 5 ч агшин. Дахиад нэг хэд болгож үржүүлж бас үзлээ. Тэгэхээр яг миний хувьд бол ер нь бол алдаж оноол тэгээд тэрнээс амар туршлагаж байгаа тийм. Зорилго болов тийм. Дүүд бас би их дүүр унтж байгаа залгаад бас тэдийг аваад мөнгөнд ингээд унтж яхад би мөнгөнд үржүүлэх өгсөн шнэ. Тий, тэгсэн шүү. Унтж 7 хоногийн дотор 7 хоног болоогүй тий. 7 хоногийн дотор хугацаа. 7 болоогүй. Баг маргааш нь үдээс үн хийчихсэн. Яа. Тэгсэн. Манай агент чинь бас юу ч хийгээгүй наа чин заяа.
Асуудал одоо Дуслаа. Юу юм? Хаус. Сайдыг оруулах гэсэн. за Дан гэдэг. дадууд ажиллаа. Юу гэж бодоо энэ ч хүмүүс. Дөнгөсөө гоо цөмөр ингээ юм яриад байсан. 3.2 тэрбум хийсэн. За одоо сүүлийн асуулт. За. Шинээр агент болох гэж байгаа тий. Шинээр энэ бизнесийг сонирхоод манай Sky Office орж ирэх гэж байгаа агентуудад та хэд нэг юу гэж зөвлөмөр, юу гэж хэлмээр вэ? За би нэг хэлчихв. Одоо тавтаа морил гэж хэлээ да тийм үү? Надад ч хамгийн сүүлд орсон. Хамгийн сүүлд орсон. За одоо ингэ дүүнэрээр тэгвэл даашка. За шинээр агентууд болох ч хүмүүст бол ер нь нөгөө агентийн бизнес өөрөө нөгөө зардал багтай бизнес. Уул нь бол би одоо өөр бизнес хийх юм бол бид нар чинь ингээл нэг тэдэн төрхтэй болжийг заавал хийнэ гэж тэгдэг те. Гэхдээ тэр нэг багахан хэмжээний зардлыг өөрөө coverлж чадах юм бол илүү их ашиг боломжийг бол олох боломжтой. За мэдээч аягүй сайн бас нөгөө офсуудаа сайн сонгож ороорой тий. Тэр амар чухал бас байдаг. Яагаад гэвэл мэдээч өөрөө илүү өрсөлдөлтэй сайн агент болъё гэж бодож л байгаа бол аягүй сайн судлаад тий. Аягүй сайн хүмүүстэйгээ уулзаж танилцаад ингээд тухайн орчныг мэдрэгжиж би орж ирсэн гэж хүссэн байна. За дээрэс нь мэдээч орлогын үед бол одоо нэг ер нь бол ингээд хийснээрээ аягүй шудраг үнэлэгддэг. Аягүй хурдан мөнгө нь ордог. Тэгээд тэр мөнгөө сайн зохицуулж чадах юм бол ирээдүй байна шүү залуучуудаа та бүхэнд манай Moxsky үед бол нээлттэй. Тэв юм бол тааш. Би сүүлд нь хаах би тэгээд үг орж ирээд. За би газ мартаа өдөр. За шилж. За. Залуусаа одоо Sky сонгороо. Тэгээд ер нь энэ бол цаг одоо таны зарцуулж байгаа цаг хугацаа тийм шүү дээ. Нэгт цаг хугацаа. Хоёрт мөнгө санхүү явж идэг учраас та нар яг зөв гадраа сонгож л орохгүй бол тийм ер нь юу Ирэх маа. хий ирэх магадлал маш өндөр үү. Цаг хугацаа алт. Цаг хугацаа гарахгүй тийм. Тий. Цаг хугацаа алдахгүй яа гэвэл энэ Sky сонгоод орж ирээ гэж хэлмээр шүү дээ. Яг энэ салбарыг яг нөө жинхэнэ утгаар нь мэдрий гэвэл те. Яг өрсөлдөөнтэй, яг алаантай газар нь те. Одоо нийт 1200-300 агент байгаа шүү дээ юм л те. Тэгэхээр манайх чинь бол 300 гаруй агенттай. Дангаараа 300 гаруй агент чинь 86 офс. Тэрний нэг офс. тийм шүү дээ. Нэг л офс. Одоо 3 офс л та юм. Нэг нийт орлогын 4-1 манах гарч байгаа байхгүй. Тийм. Зарим сард бол 3-1 хийж байгаа тийм. Тэгж бодохоор яг нөгөө өрсөлдөөн ихтэй гэдгийг ерөөхдөө харж байгаа. Тэгээд агентийн бизнесийг яг бас сонгож байгаа хүмүүст одоо зөвлөлт хэлэхэд яг энийг нөгөө бизнес гэдэг утгаар нь харж байгаа бол орж ирээрээ тийм. Тэрнээс зүгээр ингээд яг хуучин шигээ цалиа аваад ажиллаж ирсэн шигээ сэтгээд тийм. Одоо ингээд Remax руу орох юм бол бүх юмыг хангаж өгөөд тэгээд би энийг байр зараад ингээ мөнгө авд юм гэж ойлгохгүйгээр те одоо тэр хоорондох бүх зардал, амьдралын зардал, бизнесийн зардал те маркетингийн зардлаас эхлүүлээл те үнэгүй цэнэглэхээс эхлүүлээл те зардууд юу гарч байгаа шүү дээ. Яг тэр нь бол зарим хүмүүсийн хувьд бол за мэдээж бас одоо сартаа те нөгөө амьдралаас гадна бас 2-3 сая төгрөг ч юм уу, за сая төгрөг ч юм уу ингээ гараад байвал бас жоо хэцүү гэж магадгүй. Гэхдээ энэ нь өөрөө нөгөө чамаас ямар ч эргэлтийн хөрөнгө шаардаагүй бизнес те эхлэх хөрөнгө шаардаагүй бизнес учраас те энэ жижиг зардлуудыг тэрнээ харьцуулбал жижиг байхгүй. Ер нь бол тийм үстэй. А тэгмээд ийм жижиг зардлуудыг бол өөрөөсөө гаргаж чад хийж харамсч болохгүй те. Тэгээд ерөнхий бол энэ Remax-ийн систем нь бол ерөнхий орж ирж байгаа хүмүүсийг бол те одоо юугаар нь тэ хэр тууштай вэ? Тэгээд хэр одоо тэ одоо бүтээлч вэ ч гэдэг юм уу тэ. Тэр ямар хандлагатай вэ гэдгээс нь ингээд хамаарад ерөнхийдөө энэ систем ингээд аваа явчихдаг тэ. Ерөнхий хандлага сайтай тэгээ ингээд тууштай хүмүүсийг бол энэ систем өөрөө ингээд машин ажиллаж ил гэсэн үг шүү дээ. Тийм систем машин ажиллаж байгаа. Тэгээ энэ систем нэг хэсэг болол амархан ингээд дээшээ гарах боломжтой. Хандлага жоохон буруу ч гэдэм үү тэ. Эсвэл бол одоо энийг зүгээр л нэг цалин авдаг ажил гэж бодоод ороод ирсэн. Office fee мигэч одоо төлөхтэй тэрэн дээр хүртэлтэй ингээ одоо баяг буруу хандлага үзүүлдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд тийм хүмүүсээ бол ер нь орж ирээд одоо бараг эрэггүй гэх юм уу те. Нэр нь бол товчхон хэлэхэд жоохон мангарал биш бол энэ чинь амар боломж юм баахгүй. Тийм. Зөндөө боломж байгаа тийм. Шинэ агентууд маань орж ирэхдээ юу жоохон амбицтай тэгээ бас нэг жоохон зоригтой орж ирмээр байгаа байхгүй. Жоохон зориггүй магадгүй сая угнаа хийснээр нэг
өглөө 9 цагт ирээс орой 5-д явдаг байсан бол одоо энэ ажилчин яг өөрсдийнхөө нөгөө цаг хугацааг менежмент хийх боломжтой. Дээрээс нь өөрийнхөө цагийг үнэлэх боломжтой. Үнснээрээ мөнгөөч сайн болох боломжтой. Тим ажил. Тэгэхээр жоохон зөрөгтэй, амбицтай яг би анх орж ирсэн шууд акулуудын газар акул болмоо гэж орж ирсэн шиг адилхан жоохон амбицтай гоё орж ирэх хэрэгтэй гэж хэлээ да. Тий. Гоё үйлээ. За баярлалаа. Та дөрөв ирсэн. Бас нэлээ ажилтаа үеэрээ цаг гаргаж ирсэн та дөрөвт баярлалаа. Тэгээд ажилтны амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За. чи арай хоцорсон уу? Хоцордог шүү. Хоцордог шүү.